Дорногов аймгийн Саншайн цумын нутагт барьж байгаа мал эмнэлгийн лабораторийн барилгын ажил 2020 оноос эхэлсэн билээ. Азийн хөгжлийн банкны ургамал малын эрүүл мэнд хүнсний аюулгүй байдлыг хангах арга хэрэгслийг сайжруулах төслөөр 1.2 тэрбум төгрөгийн санхүүжил дээр барьж байгаа мал эмнэлгийн барилгыг хизээ ашиглалтад хүлээн авах талаар албаны хүнээс тодорхойллоо. Энэ ондоо бид нар энэ Азийн хөгжлийн банкны санхүүжил дээр явагдаж байгаа лабораторийн шинэ барилгыг бас ашиглалтанд оруулах юм зорилттой ажиллаж байна. 1.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалттай юм барилгын ажил ашиглалтанд орсон. Манай лаборатори бол олон улсын стандартад нийцсэн барилга байгуулмаар тоног төхөөрөмжөөр хангагдсан юм лабораторитой болно. За 21 оны 22 онд бас дахиад шинэ лаборатори ашиглалтанд орсноор бүтэц орон тооны хувьд бол явцын дунд өөрчлөлт орох байх. За одоогийн байдлаар бол лаборатори маань 5 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байгаа. Эндээ шинжээч эмч нь бол одоо 3 эмч эрхлэгчтэйгээ ингээд лаборатортойгоо 5 хүний бүрэлдэхүүнтэй ажиллаж байна. За шинэ лабораторийн барилга ашиглалтанд орсноор бас зарим төрлийн халдвар төвшинийг тандж шинжлэх ажлыг мартлын хөрөнгөний хэмжээлэр бас өргөтгөх ийм ажлыг бас хийгдэхээр ингээд төлөвлөж ажиллаж байна. Энэ бол бас тодорхой хугацаа шаардах байх. Тэгээ энийг бол тухайн үед нь бас 5 хүндээ мэдээлэл өгч ингээд ажиллах болно. Энэхүү лабораторийн барилга ашиглалтад орсноор орчин үеийн дэвшилтэт техник технологиг ашиглан мал амьтны халдварт болон халдварт бус өвчин, түүхийд бүтээгдэхүүний ариун цэвэр, хор судлал, эмийн үлдэгдэл зэрэг оншилгоо шинжилгээг орон нутгаар шуурхаг гүйцэтгэх боломжтой. Нөгөө талдаа малын өвчин тэр тусмаа халдварт өвчнийг орон нутгаар оншилж судалснаар мал эмнэлгийн салбарт ахиц дэвшил гарч малын эмч мэрэгжлийнхүүдийн мэдлэг уур чадварт ахиц өөрчлөлт гарахыг албаныхан онцоллоо. Мал эмнэлгийн лабораторийн барилгыг өгөөмөр шанд компани гүйцэтгэж байна.